Safari. Аюу, болохгүй юм хайгаад үзсэн байх үү дээ. Just сонирхолтой авчлаа шүү. Болно ой. Үүй. Одоо болно надад гар. Өө аа за. Болооч ээ. Энэ ямар аймар юм? Байна уу? Аа, байна уу? Байна. Аа, миний итгэж авсан юм уу? Биш. За, бид тэр орсон дугаар та бүхэн таалагдсан бол Unitel-ийн YouTube суваг дээр subscribe дараарай. Сайн байцгаана уу? За, бид Овч идэрч авлан байна. Би жүжигч Ана байна. За, ингээ бид тэрээ өөр өөрсдийнхөө утсыг та бүхэнтэй хамт дийлгэх юм уу те. Тэгээ нөхрийнхөө утсыг албан ёсны эрхтэйгээр ухах гэж байгаадаа туйлын их баяртай байна. Ингээд хоёлаа хэн эхлэх юм? Чи эхлэх юм, би эхлэх юм уу? За, чи эхлэх юм. Хурууч. Хурууч. За, би чамайг хүндлэе. За, хуруучаа. Шударга. За, тэгээ олон нүдэн дээр хожигдоо энэгоо. За, тэгнэ тэгнэ. Нэгээр. И. Оо. Би босох юм уу? Чи босно гэсэн үг юм уу? Би хэлсэн юм чинь. Өө, чи эхэлж яа. Би бослоо. Нөө ялсан шийдвэр. За. За, Анагийн утас. Би бол ер нь эхнэрийнхээ утсыг өөр нэг аваад идэггүй. Заримдаа нөгөө юу болоод цаад чинь нөгөө арай миний код тэд шүү. Ягаараа тийм хүн рүү залгаадах, ингээд мессеж бичээдэх гэдэг заримдаа өгдөг. Бусд одоо энэ аппликейшн янз бүрийн юм чат мат руу ер нь орохгүй хичээдэг. Их ухааны туйл юм байгаа. Фотос бол одоо сүүлийн үед хурим найрын фотосоор их явж байгаа байх. Safari. Аюу, болохгүй юм хайгаад үзсэн байх үү дээ. YouTube руу орсон байна. Болно ой. Үүй. Одоо болно надад гар. Just сонирхолтой авчлаа шүү. Ямар ч нэг хүний юм үзэж сонирхолтой аваад байж гэж. Ингээ бүгднгийнх нь үзвэл үзэх юм байна. Ер нь. За, дараа нь ухаад унах. Кодоо солихоос угаасаа та нар ч харчлаа код юм аа. Чат наана. Нэг нууж хаах юм байхгүй зү юм нэр. Байгаа штэ, идэрж авлаа чи ухаантай байл та. Гэхдээ миний утсыг хүн ухах мэдрэмж өөр юм байна. За, YouTube нь өө энэ чинь бүр хэзээ ч ороогүй юм шүү дээ. Миний утсан дээр арай сонирхолтой юм байхгүй. Facebook-ийн search дээр нэг юм л байна да. Охидуудын маань юу. Мөөжиг ахыг айгүй хайсан. Уучлаарай, Мөөжиг ахаа, дараагийнхаа доромж постыг хийх гээд байж. Манай хүн бол ер нь утсыг хэвээ айгүй ухдаг. Ухдаг төрлийн хүн. Бүр орой морой бол нилээ. Яг ч өөр аймар луудад тоглодог хгүй. Telegram руу орж үзье та. Юу ч байхгүй штэ. За, манай хүний багын найзууд нь бүр одоо өстө нэг мунган багын нэг найз нь гадаадас хурмаа хийж байгаа. За, бүр зураг үзүүлээ явчлаа шүү дээ. Оногийн харин зураг юу бол өстө айгүй их байгаа хаа. Ээ, наа чи болохгүй зурагнууд бас байгаа шүү. Цаа чи болоод цаана бол өстө нэг нэлээн хэцүү байгаа бах та. Зураг чи ерөөсөө болохгүй байна. Идрээ болиоч ээ. Би тэд нэг жил болгон бас нэг Монгол хүн чинь нэг уул ус ер нь байгальтайгаа их ойрхон байх хэрэгтэй гэж би боддог. Би өөрөө боддог байхгүй. Тэгээд гэр бүлээ аваад бас нэг уул хангай гоё гоё газруудаар бас их явахыг хичээдэг. Яа тий тэнийг эцэс зураг тайлбар амьдралынхаа түүхийгээр яваад байгаа юм. Хэдий ингээ нөгөө нэг хүний одоо би бол одоо чинь оногийн утасны код мод одоо ингээл юмнуудыг мэддэг. Утасны кодыг мэддэг. Кодыг мэддэг байхад бол одоо хороол бүгдийг нэг нэгэнгүй шалгаал ингээл үзчихэж болох л байх л та. Гэхдээ ерөнхийдөө бас тэгэхгүй хичээдэг. Аа, хүний утсыг ухна гэдэг чинь бас өөрөө аймар тийм хулгай хийгээд байгаа юм шиг мэдрэмж авдаг. Тэр нэг тийм юу гэдэг лээ нэг тийм буруу юм хийгээд байгаа юм шиг мэдрэмж. Тэгэхээр ер нь бол болохгүй юм л байна л да. А өөрийнхөө утсыг нүдэн дээрээ харж байгаад хүнээр ухуулах мэдрэмж аюу сонин байд юм байна. Нэг юм шууд энгэр дотор гараад орж ирээд юм ухаад байгаа юм шиг нэг утсаа хайчгаар нэг юм. Гараа нэг гараг болт юм шиг юм сонин мэдрэмж төрөөд идэж чинь утас мутсаа энд орчихоор тэнгүүт миний утсыг ухаад байхлаар бас нэг юм энгэр ухаад байгаа юм шиг мэдрэмж авт юм байна. Нэг сонирхол бол үнэнийг хэлэхэд татахгүй байна. Манай хүн манайх миний ухдаг хуу би чинь утсаа энд тэнд тавиад авчихдаг. Тэгээ чат руу нөрөө одоо тий хүн болгон л чат руу ордог лүү дээ. Болохгүй шүү дээ. Юу яриад байгаа юм бэ? Нэг тийм сонирхолтой юм байхгүй байхгүй би гайхаад л байж. За энэ л нь орч. Болооч ээ. Энэ ямар аймар юм? За энэ нөгөө эдрэгийн ангийнхных нь уулзалт болж байгаа байхгүй төгсөлтийн уулзалт. Тэгээ тэрнийх нь зургууд ирсэн байна. Надаас янз бүрийн чатууд байгаа шүү дээ одоо ч та. За зураг руу нь оръё. За энэ бид дөрвийн зураг байна. Сая Тимкагаа хоёр 20 болсон, тэгээд хуримын зургууд л байна. Алхаж байсныг тань яаж мартах вэ би? Амлаж байсныг чинь яаж орхих вэ би? Дурлаж байгаа тань үнсүүлмээр дулаахнаар удаан тэврэл. Хэнд бичсэн? Аа. Гэнэт одоо бас ганцаараа явж байгаа юм ороод ай май шүлэг мүлэг орж ирнэ шүү дээ. Тэр мэрийгээ бичдэг. Эдрэгийн пэйж админаар би байдаг. Тэнгүүд миний пэйж админаар Идрас байдаг байхгүй. Тэгэхээр пэйжээр ирж байгаа мессеж ч юмыг бол бид нар өөрсдөө биенийхээ хоёулаа уншчихдаг. Тэгэхээр тийм сонирхолтой бол биш юм байна. Нэг юм байхгүй гээд одоо ингэж бодоод байдаг хэрнээсээ. Бас яг ингээд камерын өмнө эхнэрээр нэг юм шалгалт хийлгээд байгаа юм шиг. Би мэдрэмж авдаг. За чи зүгээр өөр хүний оноо биш одоо өөр хүн амьд байсан бол одоо ингэж болохсон. Яг яахлаар бас эвгүй юм байна. 80 90-ад оны чийл дуунууд гэнэ. Өчигдөр тавьсан юм аа. 80 90-ад оны чийл дууг юм ангийнхныгаа бүжиглүүлэх гээд. Нэг ангийнхан одын гурванд важ ял даваадашаа Бат Эрдэнэ пам пам пампар гэж бичиж хайсан бай. Тэгээ миний YouTube руу ч нөгөө нэг заримдаа хаа нэг нөгөө бага охин маань нэг 10 20 минут авдгийн. Тэгэхээр нөгөө YouTube дээрээс нөгөө аягүй их үздэг. Байна уу? Аа, байна уу? Байна. Аа, миний идэж авсан юм уу? Биш. Эдрэг өөрөө уцаа авахар нь би эргээ залга гэлчээ. Аа, та нөгөө оноо нөгөө тэгээд хэн нөгөө? Аа. Байна уу? Аа, би нөгөө долооны өдөр анги долооны өдөр нөгөө нэг яа гэж дуулуулах гэж хэллээ. Аа, за эргээ холбогдъё за. Баярлалаа. Би нэг мөнгөө нөгөө нэг Хурим нарийн тухай ярих гэж байна. За. За бид хоёр бол энэ нөгөө нэг энэ утсаар аягүй их ажил явдаг болохоор биенийхээ ер нь бол ажлыг ингээд нөгөө ажлын орон зай гэх юм хүндэтгээд утас бол нэг биенийхээ утсанд хүрдэггүй. Тэгээд угаасаа ч хүний юм болохоор нэг сонирхол татахгүй юм байна. Ухаад ч надад хэрэгтэй юм юу ч болоо тийм болохоор тэгээ биенийхээ орон зайг хүндэтгээд яг бид хоёр шиг гоё утсанд нь халдахгүй амар тайван амьдраарай заяа. Миний утсан дээр гоё юм байна уу? Үгүй гоё ч юм байхгүй. Тэр хүний утас ухна гэж юм өстөн. Чамд хэрэгтэй мэдээлэл байд юм байна уу ер нь? Сонирхол ер нь цааш та чи ухах уу? А юу гэсэн чи юу юм? Чи одоо шударга хэл. Гэтэ яг нэр юм сонин юм байна тий. Миний утсыг хүн миний нүдэн дээр ухаад тэгэхээр айгу сонин мэдрэмж авдаг юм байна. Айгу сонин эвгүй юм тий. Гэтэ бид хоёр үнэхээр биенийхээ кодыг мэднэ. Ямар сандаа дуудлага ирэхээр нь авчиж байна. За, what's on my phone гэд бас нэг хөрөх сонирхолтой контентэд орлоо. Би энийхээ утсаар аялах боломжийг олгосон та хэдтэй баярлалаа. Хэцүү юм байна..